хайрт нөхөд миний. Ертөнцийн эзэн Македонийн Есүс итгэгчдэд хайр ивэлийн үзүүлж хэр зэрэг өгөөмөр зантай болгосон тухай би та нарт ярив. Тэд үлэмжийн их хавчлаг завлон тесэрлснээр хэр зэрэг найдвартай болохоо харуулan ад жаргалаа алснаар барахгүй өөртөө ядуу хоосон боловч өгөөмөр сэтгэл гаргах болжээ. Есүс итгэгч ядуу Израиль хүмүүст мөнгөгч туслах тухай тэд надаас асуусан. Ийм юм болно гэдгийг би өгт тааварлсангүй. Тэд ертөнцийн эзний хүслийг дагаж бүхнийг их эзэндээ харамгүй зориулж бидний хэлснээс үндслэн сайн дураараа чадах чадхаараа мөнгө цуглуулад надаар дамжуулан Есүс итгэдэг ядуу хүмүүст өгөөсөн. Тэд хэр чадлаасаа хитэрсэн мөнгө өгснөй би гэрчилж чадна. Есүс итгэдэг ядуу хүмүүст та бүхэн сайн дураараа мөнгө өгч туслах дуртай байхаа гэж бодож байна. Ядуу нөхдөө өрөвдөн хайрлаж ийхүү туслах нь сашаалтай хэрэг бөгөөд тэд аль хэдийн энэ тухай танарт сануулсан. Одоо та нар дээр дахин очиж мөнгө цуглуулах ажлаа дуусгаад ч тусална. Би энэ тухай дитээс асуухад тэр зөвшөөрөв. Ер нь та нар ямар ч юм сайн хийдэг аж. Үүнд та бүхэн Иесус бат итгэж ертөнцийн эзний үгийг хүмүүс тодорхой ярьж түүний тухай сургаалыг сайн ойлгож өгсөн үүргийг нь гүйцэд биелүүлж надад болон Иесусийн төлөө зүтгэж бусад нөхөддөө хайртай байж чаддаг аж. Ийм учраас Иесус итгэдэг ядуу нөхдөдөө зориулан мөнгө цуглуулж бас чадна. Гэвч би үүнийг та нараас шахаж чаардаггүй. Харин бусдад хэр зэрэг хайртай болохыг харуулахыг та нараас хүсэж байна. Иесусийн хүслээр ядуучуудыг гинрэн тусалдаг хүмүүсийн тухай сануулан бичлээ. Иесусийн хайр хэр зэрэг их болохыг би та нарт бас сануулъя. Их эзэн Иесус Христ маань энэ дэлхийд ирэхээсээ өмнө ертөнцийн эзэн эцэгтэйгээ цуг байж бүхнийг захирж ер бусын асар их баялагийг эзэмсэж байла. Гэтэл та нарыг өрөвдөн хайрлахтаа тэр их баялгаа өгөхөөр шийдэж бүгдийг орхин энэ дэлхийд энгийн нэгэн хүн болон иржээ. Тэгээд та нар түүний ер бусын их баялагийг авсан юм. Би нэг зөвлөгөө өгье. Нодлонгоос эхлэн та нар Есүст итгэдэг ядуу хүмүүст туслахыг хүсэж мөнгө цуглуулж эхэлсэн. Үүнийг та нар анхлан санаачилсан шүү. Ингээд мөнгө цуглуулж нэгэнт эхэлсэн бол одоо дуусгасан нь дээр. Бусдад туслахыг хүссэн хүн хэр чадлаараа өгч байна уу? Харамлаж байна уу гэдэг нь ертөнцийн эзний хувьд чухал асуудал. Хэр чадлаас нь хитэрсэн юмыг ертөнцийн эзэн хизээж хүнээс шаарддаггүй. Бусдын амьдралыг хөнгөлж өөрсдийгөө хэцүү байдалд оруулан мөнгө өгөх ёстой гэж би албадаггүй. Гэвч Есүс итгэдэг хүн бүрийн амьдрал тэгш байх ёстой. Баян нэгний чинь хөрөнгнөөс ядуу нөхөд чинь идэх ёстой. Хизээ нэгэн цагт та нар ядуу болбол баян болсон нөхөд чинь та нарт гид хөрөнгнөөсөө өгөх ёстой. Тэр үед израилчууд цүлд нүүдлэн амьдарч байхдаа хоолгүй болж ертөнцийн эзэн маань гэдэг эдих юм тэнгэрээс болоход нь түүж иддэг байлаа. Зарим нэг нь баг, зарим нэг нь ихийг түүж авдаг байсан боловч ихийг авлаа гэд илүү гардаггүй, баг авлаа гэд дутдаггүй байжээ. Энэ тухай ертөнцийн эзний сургаал бичсэн байдаг. Ертөнцийн эзний хүмүүс түүний хувьд альч талаараа адил тэгш билээ. Та нарлуу очихыг би тийтээс хүсгэд тэр дуртай яа зөвшөөрснөөр барахгүй өөрөө ч очих хүсэлтэй ажээ. Та нарыг хайрлан үзэж миний айдал туслах хүсэл тийтэд өгсний төлөө би ертөнцийн эзэн талархлаан илэрхийлж байна. Есүс итгэгчид бид зөвхөн их эзнийхээ өмнө биш бусдын өмнө гимгүү байх зориг тавих нь зөв. Иймээс та нарын өгсөн мөнгийг ядуучуудад дамжуулж өгөхдөө замаас нь завшсан байх гэсэн бодолд хүнд ч төрүүлөхгүй тулд би Титэс гадна хоёр хүнийг явуулна. Тэдний нэг нь Есүсийн тухай гайхамшигт үнийг тунхаглаж Есүс итгэгчдийн дунд нэр алдартай болсон хүн. Есүс итгэдэг ядуучуудад тэр мөнгийг дамжуулахтаа бид хэрхэн шударга ханцныг хүмүүс үзээд их эзнийг гүндэтгэх болно. Түүгээрэж барахгүй тэр ядуучуудад бас хайртай болохоо бид харуулах дуртай. Ийм хоёр шалтгаанаар ядуучуудад мөнгөнд тусламж илгээхдээ энэ хүнийг хамт явуулахар нүхтэн шийтцгээжээ. Нөгөө нь бидний адил Есүс итгэдэг хүн. Тэр бидэнд олон удаа бэлчлэн тусалж Есүсийн төлөө зүтгэх хүсэлтэйгээ харуулсан юм. Тэр хүн та нарт их найдвар тавьж ажилчин тус болохыг хүсэж байна. Тит миний хамт Есүсийн төлөө зүтгэхдээ та нарт маш их тусалж байна.
нөгөө хоёр нөхрийг маань Есүс итгэгчдийн бүлгээс сонгон явуулсан юм. Тэдний шударга амьдралыг харсан бүхэн Есүс Христийг өөрийн эрхгүй хүндэтгдэг. Тийм учраас та нара надад хайртай болохон харуулж миний бахархал зөв байсныг батлая гэвэл энэ гурван төлөөлөгчийг очиход мөнгө цуглуулах ажлаа дуусгаарай.